Архан дүүргийн нэгдсэн эмнэлэг оны онцлох байгууллагаар шалгарчээ. Царцаад байсан эмнэлгийн барилгын ажиллаа дуусгаж, эмч ажилтнуудын цалинг нэмэн мис заслын тасаг өргөтгөлийн барилгаа ашиглалтанд орулсан байна. Сонгархан дүүрэг нийслэл Улаанбаатар хотын хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж хөдөлмөр зүтгэл оюун ухаан хүс хүчээ зориулан өргөсөн тангарагтай үнэнч зүтгэн хийсэн ажлаараа орон нутаг хамт олноо манлаасан тэргүүний байгууллага хамт олон албаа өчтөө тодрууллаа. 22 он бол Сонгархан дүүргийн хувьд ололт амжилт ихтэй бүтээн байгуулалт хөрөнгө оруулалттай ажиллахтай за боловсрал эрүүл мэндийн байгууллагын хувьд бас чанар хүртээ хэмжээг нэмэгдүүлэх гээд олон одоо бас ажлууд хийгдлээ. За мөн одоо саяхан 2 хоногийн өмнө одоо Сонгархан дүүргийн эрүүл мэндийн төв маань шинээр өргөтгөлөө нээж бас үйл ажиллагаагаа өргөтгөж одоо бас зохион байгуулж ажиллаж байна. Сонгархан дүүргийн эрүүл мэндийн төв баг хамт олонхийн ажлын бүтээмжээр дүүргийн нийгэм бодлогын хилцээс тэргүүний эрүүл мэндийн төвөөр шалгарсан байна. Тусламж үйлчилгээ чанар аюулгүй байдлыг хангах чиглэлээр эмнэлгийн тоног төхөөрөмжийн худалдаа авалтанд 3 тэрбум төгрөгийг зарцуулжээ. Харин цалин хөлс урамшуулал 3 удаагийн нэмэгдлээр 50-60 хувиар нэмж 1 тэрбум төгрөгийн буцалгүй тусламжийг байрны урьдчилгаа ипотекийн зээлийн хөнгөлөлтөөр олгон гэрээг эмч ажилтнуудаа мөн олгосон байна. Эмнэлгийн орчин ая тухтай нөхцөлийг сайжруулахыг зорч үүднээс эхлэн засвар үйлчилгээг хийж эхэлжээ. Эрүүл мэндийн төв дээрээ эрүүл мэндийг дэмжих төв, за Баян хөшөө амбалтаар эрүүл мэндийг дэмжих төвийг нэн ажиллуулж эхэлсэн байна. 2022 онд яг манай эрүүл мэндийн төвөд одоо ажилчдаахаа нийгмийн асуудлыг шийдвэрлсэн, тоног төхөөрөмжөө сайжруулсан, за барилга байшингаа өргөтгөлийн барилгатайгаа хүлээж авсан маш одоо үр дүнтэй жил боллоо. Тэгээд өргөтгөлийн барилга ер нь 2019 онд ашиглалтанд орох ёстой байсан. Тэгээд бас мөнгө дүрний асуудал дутуу хөтөө нөгөө зургийн дутуу асуудлаас болоод сая бид нар яг нэг 22 оны 12 сарын 15 өдрөө за одоо 23 оныхоо өмнө хүлээж авлаа. За бислийн 2 хэсэг блоктэй. Тэгээ 23 төрлийн одоо төлөвлөгөөт мислийн хин, дурангийн мислийн, за яралтай тусламж, засгийн амьдруулахын хүчин чадлыг нэмэгдүүлээд нийт 10 ортой засгийн амьдруулах тасгийг бол нийт ажиллуулж байгаа. За орны хувьд бол ингээ 270 гаруй ортой дотор мэдрэлийн засгийн үйл ажиллагаа бол ингээ явуулсан. Ингэснээр иргэдийн өргөдөл гомдлын тоо өмнөх онтой харьцуулахад 23 хувиар буурч талархлын тоо 40 хувиар өссөн амжилттай ажиллалаа. Мэдээ үргэлжилж байна.